Эдгээр зүүсэж байгаа хоёр шүү дээ. Хоёр тасн кэс юм уу? За бид нар тэгвэл дэвшинтэй гурван жиг мэддэг байна. За өөр ямар гурван жиг? За айсаж үү гинэж хэлхөө. За хоёр тасн тэнцүү гэдэг ярьж байна. За өөр ямар гурван жиг? Оо за ихтэй тас гурван жиг. Ихтэй тас гурван жиг. Яаж мэдгүй шалахгүй нэг одоо нуглаад за холоор нугчих. өөр Үзэх мэн үү? Тэгэхээр энэ аль хажууд? За энэ илүү тас байх. За тэгвэл дөрөв үзэхдээ ямар төс мэдгүй бид нар? Тэгш үз фэжэт бэ. Хандэл грам. Энэ юу вэ? Бид чай кадрат. За тэнцүү байна. За өөр ямар төс мэдгүй. За шийдэж Хоёрын хоорондоо ажилласан. эсрэг гашиг талууд нь хоорондоо палет болон палет нь зөв юм уу? Палет болон тэ хаан гол нэг дөрвөлтэй ямар вэ? тийжээч тийшэнцэг болдог байна. Тийм үү? За өөр ямар дөрвөн үзэх мэт үү? Тэрбэц нь ганцхан төрлийн тэрбэц гэдэг өөр. За ямар тэрбэц? Хоёр гатны хоорондоо. Ажлаа тийм бас өөр хоорондоо. Хоёр суурууд нь хоорондоо палет дөрөв үздэг тэрбэц гэдэг байна тийм үү? Талууд нь ямар ах вэ? Талууд нь хоорондоо палет гэж болно эсвэл палет бичиж болно. Тэгш үзэл өөрөө. За хэмжээ адилхан байвал ямар тэрбэц болох вэ? Зүг энэ хоёр хатан хэцүү байж. За тэрбэц. За өөр ямар тэрбэц гэж. Тэгш үзэл айфэц. За тэгшүнцэг тэрбэц ямар гэдэг. Нэг хоёр За ямар гэдэг. Соёлтоос өдрөөс хоёр цаг урчин 90 градус. Үгүй башаа. Мөн үү? Шүү. За бүгд гэж бодож байгаа нэр. За бүгдээр биш гэж бодож байгаа юм. За яагаад тэгшүнцэг хэлээ? Ингээр мөн үү? За ихч. Хана нөгөө нэг градус юм. За энийг барьлааш харууллаа. Хэвээрээ таваад юм тийм үү? За энэ. За өөр юм төс мэдхөө. Рам мэдхөө. Мэдээ. За рам нь ямар вэ? Дөрөв талын дөрвөлээ ямар вэ? Хатууд дээр нь уртууд нь тэнцүү тийм үү? Тэгжээч. Тэгвэл өнцгүүд нь ямар болох вэ? За энэ хүн болов уу? Яаж чадахгүй вэ? Хааш ногоон гэж байна. За тавцж гинэ. За тэгээд одоо энэ хоёрын тэнцүү гэж яаж чадахгүй вэ? За уртууд нь тэнцүү байна уу? Зүгээр. Муу байх нь шүү дээ. За ром муу юм чи ингээд тавьчууд энэ ром пивэр юу? Пивэр шүү дээ. Ясаагүй тийм үү? За өөр ямар төс вэ? За өөр ямар юм бэ? Өөр дөрөв төс вэ? За парлес грам гэж шүү. Парлес грам ямар гэдэг вэ? Дээд доод зүрнэ үгүй нөгөө палет муу хоёр талсан ингээд палет хоёр тал. Ром маань парлес грам гэнэ. Муу. Ингээд хараад шүү дээ. Тий дөрөв тал дөрөв дээр. За парлес грам
юу өөр авах вэ? За энэ чи номоно. Ярав шилээ. За энэ эсрэг орших талбайтын уртууд нь тэнцүү. Тэгээд арилаад байв юм уу? Тэгээд энэ хоёр нь бас тийм байх юм уу? Эсрэг оршиж байгаа талбайт тэнцүү мөцөлтэй. Тэгээд арилаад. А тэгтээ энэний урт тэнцүү дээ. Тэгвэл энэ хоёрын уртууд нь өөр байвал юу гэдэг вэ? За өөр тус мэдгүй. За одоо дууссан уу? Дууссан маа гэж байна. За тэгвэл танаа нэг үрсмэртэй. За энэ юу вэ? Ой. Мэдгүй энэ дүсийг. Мэдээ. За нэгдэг энэ дүсийг авчихсан биш үү бүгдээрээ? За өөр ямар дүс гэсэн маа? Зүг. Энэ гүн үү? За зураг дүс гэсэн юм. За багш нэг нийтлүүлээ наач та. За өөр ямар дүс? Юу? За энийг харъя. Энэ ямар дүс вэ? Тийм ээ. Бидний мэднэ. Энэ хоёрын урт нь ямар вэ? Хатуу дээр нь урт нь ямар тавьж байгаа. За энэ юу вэ? Энэ хэдэн үнэтэй? Өрөөнд тань. Машинээс ояа билет энэ юу вэ? Цаасан шүү. Англи гэнэ тоо. гэдэг баггүй юу? Тэгээд энийг математик дээр энэ дүрсийг гэж за бүгдээр мэддгүй байсан дүрс маань тэгэхээр юу вэ? Өөр энэ багшаас нийлээгүй дүрс маань юу вэ? За бүгдээр хүү маш өөрөөр байгаа шүү дээ. Нэг хэмжээнд грейд илгээд за грейд тавиад он сараа тавиад Асара тавьсан уу? За асара тавиад бүгдээрээ сэдв бичиж байгаа үлдээч. Нэг мөр үлдээгээд доороос нь үлчээ. За доор нь хэдүүлээ энэ ямар дүр үлдээ шинээр мэдэж авсан зүйлсээ зураарай. Шинээр мэдэж авсан зүйлсээ зур. За тэгээд нэрлэх чимсээрээ машины хүчтэй шүү. Ингэж бичдэг байх юм уу? Үснэгээ зүрх байгаа. Өөр чиний мэддэг байсан дүрслүүд юм байгаа шүү дээ. Шинээр мэдэж авсан дүрслүүдээ зураад ав. За эндээс зарим нийтлэг таатай байдаг мэдгүйсэн байж болно. Тэрийгээ нэмээд зураад ав. Энэ төвшөлтөд альбезийг бас мэдгүйсэн байж болно. Тэрийг бас зураад ав. За энэ дотор нэг дүрс байхгүй. Тэрийг олж исэн хүмүүс багш нь 5 шүү дээ. Нэг дүрс дурддаггүй. 5 шүү. За 5 шал 5 үнэтэй тийм үү? За тэгвэл багш нь 3 үнэтэй нэг дүрс байхгүй. Нийтлэг таатай хурж. Нийтлэг таатай хурж байгаа даа. Тэгэхээр нийтлэг таатай хурж маань бэ. Өшөө нөгөөдг нь өөр ямар хурж. Зөөгөөрч захин хийсэн. Даавар. Зөөгөөрч ямар хэлээ? За, тэрийг яаж зурх уу бүгдээрээ? Яаж зурх вэ? Юу зурчих? За, ихтэй бүгдээрээ суураад татчих. Багшны шугамтай хэмжээтэй суурийг татчих тийм үү? За, суураад татчихлаа. За, энэ яг голын нотыг хийж чадсан маа. За, яг голын нотыг яг голын бүгдээрээ тэмдэглэчих. За, яг энэ гол дээрээсээ нэг юм шугам татчих. Яг энэ яаж Тэнгүүтээ
Одоо бүгдээрээ зөөр маань ийм шүү дээ. Нөгөө хоёр тал нь энэ талтайгаа тийм зөөртэй тэмцэх хэрэгтэй болно. Тийм үү? За тэгэхээр энэ дээрээс нэг үзүүрийг тавиад нөгөө үзүүрийг эндээ тавьчих. Тэгээд энэ яг нөгөө энэ шулууны маань би үзүүр нь энэ шулуун дээр ирж байгааг зургтээ. За ингээд зурчтай энэ хашууд нь тэнцүү болчих тийм үү? Тэгээд энэ талтан дахиад зургтээ 103 юуско. Үүсгтэй энэ өнцгөөд нь ямар идэв те? За бид нэр айдлаажууд гурвчлыг сайн яаж шалгах та? За тэгвэл энэ дундуур нь хувааж байгаа шугамыг нийлүүлэх явах. За ингээд за одоо энэ дүрснүүдийг яг голоор нуглахад энэ нэг нуглахын хоёр нь яг тэмцүү байсан шүү дээ. Энэ бүсэг дүрснүүдийг тэгвэл ингээд нуглахад яг голоор ингээд тавцах тийм дүрс байгаа. За пицца. Квадрат. Багшаа надад тэгээд дүрснүүд үгүй тэднийд энэ жижигхэн дүрснүүд аа. Бүгдийг та нар нуглаад үз. Тэгээд бүрхэж өөр. За бүгдийг нуглаад үз. За ингэж дараа бүгдийг гадаж бүгдийг нуглаад үз. За Монголчууд яг стойд хоёр тал нь хоорондоо тэмцэх ёстой шүү дээ. За тэмцэж байгаа ямар дүрс вэ? Үзээрэй. За хаашаа чамаагүй нуглаад үзээрэй. За. Энэ цайны бүгдийг за юу гэж хэлж өгөх гэхээр өндөр буулгаад үлчээ. Тэгээд өндөрийнхөө дагуу нуугдээ хоёр тал нь хөвцдөг байвал байна уу гэж чигнээ хүмүүсүүдэд ингэ шалгаж юм. За хөөе. Тэрнэр ямар хүмүүсүүд хүн болгон бидний гаргаж ирээд нугдаж үзээрэй. За нугалж үзсэн үү? Үзчихлээ. За 3-жингаас нэг дүрс, 4-жингаас нэг, 4-жингаас нэг, 3-жингаас нэг. За хоёроос нэг нуглаад. Жага дүрс байна уу? За ямар дүрс вэ? За танаа багс үү? Нохлээ наач ямар дүрслээ? За ямар дүрслээ? Юу за танаа зөө. Оо за кээ нохлож юм. За тэр тавраа багас. Оо за зөө нохлож юм. За ботор багас. За ботор ямар? За наач юу дээ? Наач ямар дүрслээ? За энэ дөрөөр багаас дөрвөлжин капрам оо за капрам ир квадрат. Тэгээд нугалсан чинь квадрат. Шишин. За шишин квадрат. За аспертимо. За окей за тэр юм нохоос явж байгаа дараа сахар багт юу вэ? Гэт нөх за бүгдээ шахлаа. За айсаж гурван маань ингэж нухаж юм уу? Өндөр болчих шүү дээ. Өндөр болгоод нуусаа. За тэгвэл айсаж гурван маань хэлээ тавьдээ. Тэгэхээр бид өндөртэй үлээ. За тэгвэл энэс үндсэндээ усаа. За одоо эргүүлээд энэ үндсэндээ болгоод үзье.
Дагтж байна уу? Дагтахгүй юм чи юу вэ? Ачаа наачаа. Нийлдэл тоо. Энэ өндөр болоод ингээд нуугдахад болтгүй байх гэж хоёр талын яг юм яваад болж штэ. За энэ рүү нуугдах тэгвэл дахиад давтах болоо. За тэгвэл ингээд нуугдахад яг хоёр талын бизүү үүсэж байгаа. Шулуун бүтээгээ нэр үгүй. Ингэж юу гэж нэрх бол хоёр талын яг тэнцүүгээр ингэж шуурсан шин. Санаач. Асаас чи маадаа заа. За тийшээ хаваасан тийм үү? За намайг яаж ногдол одоо би хүчтэй. Намайг яаж ногдол. Яг ингэ одоо хаваа тийм үү? Тэгшнийг юу болдог? Тэгшүү. Зөв тэгшгүй. Дөрөвдүгээр агуулгын тийм ээ. За энийг бүгдээр тэгшгийний тэнглэг гэж мэдээ. Тэнглэг гэж юу байх юм бэ гэдэг? Мэдэн тийм үү? За чиний гэдэг. Тэгээ манай энэ харилцааг зурж маа хитэн гişний тэнглэгтэй байна. За нэг өөр байгаад. За тэгвэл бүгдээр одоо ингэ тэгшүнцгийг аваад үзье. За тэгшүнцгийг яаж ногдоод тэгшүнцгийг нэг үсч юм уу? Одоо таас. Ингээд ногдож чинь босоо. Заашгүй юм шүү. Босоо ногдож юм бол X тэгхийн аваад юм уу? Тэдгээр ногдыг X тэгхийн аваад гэж яриа шүү. Тэгээд за тэгэхээр сайн ингэж ногдлоо энэ ямар тэнцвэртэй? Y тэгхийн босоо тэгт юм уу? Энэ за одоо яаж шүү? Яг надад ногдээ. Дагч чинь уу? Ачаа хоёр тэгшивтэй. За энэ тэгшивийн бичих бол чадахгүй тийм үү? Гэхдээ энэ хоёр сууж байгаа хоёр тал нь юу тэнцүү? Хоёр тал юу тэнцүү? Үзүүл чинь тэнцүү шүү. Энэ өнцгөн тэнцүү. Энэ өнцгөн тэнцүү тийм үү? Би цаашаа байгаа юу? Цаашаа байгаа тийм ээ. За тэгэхээр тэгшүүдэд маань хитэн тэгшимийн хиттэй байгаа. Хоёр байна. За тэгвэл Эцэгчүүд 3 ч маань 1 байсан. Тэгшүүцэгч маань бас нэрээ 2. За тэгвэл тавдраад гээд байгаа. 3. Ачаа 4 байна. 4 тэгшивтэй. Ачаа Тэгээд авсан гэсэн. Тэгээ 3 төгсөж 3. Дөрөв штий. Нэг ч юм уу? Би. Яагаад шийдээ? Яг дөрөв. Тэгшээ биш. Дөрөв хаваадаг. Хуваацж байгаа хоёр тал нь хоорондоо тэнцүү биш үү? Энэ биш байх шүү дээ. За энэ тэгэхээр камерад маань хэд байх нь? Дөрөв тишмийн хэлтэй. За тэгвэл камерад маань хаана? Ноо тэгээд За одоо энэ бас дөрөв биш. За яаж ногдоо? Ачаа энэ Энэ ерөөс чинь хийж байна уу? За тэгвэл рамен дээр үгүй. Рамен дээр бид хоёр гэсэн гараар. За дөрөв гэсэн гараар. За тэгвэл ихнийг нь яаж нотох вэ? За X гэх дагуу гэж. За
Hayır. За бүхэл юм уу? Зүгээр Hayır. Hayır. энэ юм болов. Биш. Яагаад? За хоёулаа ногсоо. Ногсоо яг гуруулаа яг тэнцүү биш. За хоёулаа нь тэнцүү голын юм. За багш нар санаа шүү. Гурав бас хоёр шиг байгаа. Хоёр яг дуусах. За бүгд нуглаа тарина ч Telegram бэ нөө аваад нуглаарай. За ингээд яаж авах За яагаад шиг за мөнгө гэж хараа гээ. За биш гэж бодсон нь бас нь биш гэж бодсон уу? За яагаад биш юм болоо? Би өөрийгөө хэд номсон чинь хоёр талд нь эцтэй. Нэг номсон шүү дээ юм уу? Ингээд номсон байна. Тэгэхээр яг нэг л удаа номсох юм бол тийм шинийг хэлдэг болоо. Нэг удаа номсоод хоёр талд нь. Энийг ингээд нэг номсоо энэ хүн байлоо. Биш дээ. Дахиад ингээд номсоо. Биш. За тэгэхээр хоёр нуудаад авах хийчихвэл тэр тишмийн тэнцүү болж чадахгүй биш. Энэ биш байна шүү дээ. Энийг сайн хараа. За одоо тэгэхээр төвчл дээрээ энэ хатгаа одоо ингэ бид тоолог болсон зүйлүүд байгаа шүү дээ. Эсвэл зураад тишмийн тэнцвийг тоолог хийчих. Тишмийн тэнцвийг зураад өнөөдөр чадах. Үнээр бүр биш. Энийг тэгэхээр гурав байна.
За хайрбай төрүүлж нарыг башна. Тэгвэл хаваа дөрөв үзэн шүү. Манай ингээ гоё нэртэй. Жив жүү заас. Өөрөө заас гэдэг За хамгийн дөрөв дууссан баг маань адид ээ. Ийшээ анхаарай. За түрүүл тоосон баг руу анхаарай заяа. За зураг ямар зураг байсан? Өргөд хатаа. Тэрээ өөр дүрстэй болгож ажиллагаа хизүү шүү заяа. За амархан дүрс үсэн баг баггүй. За тэгэхээр энэ дээр та нар цэгээ яриач тэмдэглэсэн бэ? нөгөө Тоолоо. Ana bagay, ni bagay na. Nutin na sa dito. Kaya sa. Ay, ni bagay na шугаараа сайн юмсан. Аалт юм жаасан. За, ханаас найдвартлыг ямар цаг авсан юм санаа. Ичээрээс юм. Одоо ингэ бодлоо. За, нөгөө зурсаар яаж зурсан. За. За, багш. Энэ хэмжээд байгаа юм чи эсрэг талд. Одоо тэгээд За. бид амтаа нөгөө талаа. Тэгээд яагаад энд байж байгаа. Ингээд дурсан энэгээр явдаг шүү дээ. Яагаад энэ байж байгаа. Оо, за, нөө зөв. За, дараа нь Механик таах шүү. дараа нь тэрийг тоосон. Энийг яар төрсээр. За энийг багт нэр яаж хэмсэн бэ? Шамаараа хийсэн үү? Гэртээ нэг хэмжээг аваад тэгээ шууд хэмжээ явуулдаг гэлээ. Юу тэгж болох уу? За сайн байна. За дараа Зэйн яар төрсээр. Харита. За мөр эдимо.
За танаа болохоор яаж хэмцэн бэ? За манайхаар нөгөө талын тагцууч энэ дээр. За дараа нэг юм байна. За дараа хоёр баг. За тэр яав гэсэн. За дараа нь гурав баг. Ирвэ. За хараа чанаа хөөе. За энэ яав гэсэн. За багшийн нөхцөлөснөө ямар тэмдгийн за бид ямар тэмдгийн хувь зэшинтэй байна. За одоо шалгах зөв бүрийн шалгах. Нэрийг тэнхээрээ нуурч үсэ. Шууд нуурч. За тэр хараа нуурнаа. За одоо харъя. Хоёр талд нь тэнцэж байна уу? За гэрэлтүүдээ таа. За тийм байна. За тэнцэж байна уу? Тэнцэж тэнцээгүй багахгүй дээ. Хоёр талд нь адилхан давтаж байгаа яа гэж. Өө за тэгэхээр бид нэр зөвшөөрсөн байна. За зөвшөөрсөн байна. За тэгэхээр бүгдээрээ гэрийн дан өөрсдийнхөө нэрийг бичээд за тэгээд өөрөө дураараас чимээд ихээ дураараас аваад тэрний хавьд ингээд хувираад бичээрэй за. Багшны нэрээ бичээ. За энэ нэг байгаа штэ. Тэрээр шахаарай. Энэ нэг байна. За энэ тгшмийн тэглэг татлаа. За нөгөө энийг тгшмийн тэглэг дээр нөгөө та хаана буугаад яаж хэмжих вэ? За энэ ерөөсөө кредит хийлэг байхгүй яаж хэмжих вэ? За шумаар хэмжлээ. За шумаар хэмжлээ ийм зайтай байна. За ийм зайтай байна. За нөгөөдгийн эдгээр авчи. Эдгээр авчи болохоо. За тэгвэл ингэ авчи. Яа авахгүй. Тэгээд нөгөө нэг үсэн юм уу? Яг ингээд хатлаа. Энэ яаж ирээд боёо. Бидний талаар тийм үү? Яг ирээгээр асар ийм хоёр хэмжээг тэнцүү гэдэг байна тийм үү? За яг энэ хэмжээг тэнцүү аваад тэр нэрээ хөрөөж хэлээ.